эльчлэр дээ нэмд тугар бүлэгээр дамжуулаад эзний нэгүслийг авахыг хүсэж байна. Брүдэд дамжсан шигэ эльчлэрд төрөвцгэр бүлэгээс 16 дугаар бүлэг хүртэл эльч Йохан харсан хоёр дахь үүсгийг иллен тухай бичсэн юм а. Эльч Йоханы гурван үүсгийг харсан гэж хэрсэн шүү дээ. 1-р нь газар дээр толонч хоолганы тухай харсан. 2-р нь Тэнгэр дэх болсон эзний шийтгэл боёо газар дээр бий болсон гамшигын тухай. Маң, болуғ, шин тэнгэр, шин маң, байсан, маң, маң, дара коруптых ла үучгээдэл маань дара би болох шин тэнгир шин газар байсан юм а. Порханий шиэтгийн маань инкачр дээр горамн хамшигара бий болсон байна. 1-р удаад нь лачний хамшиг байсан. 2-р удаад нь бүрэе хамшиг. Голтохын айхтэ хамшиг байсан юм. Нэимтө гр бүлэг маань 2-р дах бүрэе хамшигын тухай ярьж байгаа. Гурав нь хамшиг маань дараалаараа би болж байгаа гэд юрим ботддаг. Гэхдээ зэрэм хүмүүс маань Гурвын камшигман атлан нэг камшиг юмаг ячилдаг. Атл үйд би болсон нэгin камшиг гэж боддог. Нэгin камшигийг өөрө өөр зүгэс харсan болохоор гурван камшиг шиг харагдж байгаа гэд хэлцээг хүмүүс байна. Өнгөрсөн цаг дээрээ би 144 мянган хүмүүсийн төхөөрөмж ханд сурсан байна. Зурагт байгаа бүдгийг хамгийн сүвлийн ишрэлд тэрний өөр хил хингийн агуу утрын ирджээ тэдинийг химбэр бурхан байна тийм ээ им камшиг оор хилингээс хин тисэ чадахвээ гэдээ асуусан бай. Түүний талаара 7 дуувар бүлэг дээр бурханараа хамглагдсан хүмүүс хэсэж чадна гэж хэлсэн. Гэзэн эцсийн өдөрт 1440000 хүмүүсийг сонгож ин гацрт үлдсэн эцний хүмүүсийг аврах болно гэж хэлсэн байга. 1440000 хүмүүс маань юу дэ чууд байгамоо эсвэл хари хүмүүс байгамоо эсвэл полимок байгам олон онш байга гэж хэлсэн ямчсан эцэг тэрэнийг сонгож ицсэн үтэртэй эцний хүмүүсийг эцэн аврах удна 8 дугаар бүдэгман 7 дахь лалзыг эвдэх зүйлээр эхлэх удна яг л энэ 7 дахь лазны шиг тегэл маа бүрэний шиг л уухраас юм дахин хэлбэл 7 дахь лаж дутэр дод нь бүрээ байга гэсэн үг тэгээд 7 дахь лазыг эвдсэн чинь дод нь бүрэний ши тэгэл боёо гамшиг гарч ирсэн гэсэн үг юм аа. За 1 дэх үеишрэлээс хамта хари. Түөний 7 их лажиг эвдэхэд хагас чаг тэнгэр чив чимээгүй боло. За сони жил би болсон байна. Хагас чаг тэнгэр чив чимээгүй болсон. Энэ нь юу гэгэл утггүй болох бүрээний шитгэлийг илэрхийлдэг. Аимш гэдэг шитгэл эхлэхний өмн чив чимээгүй болсон гэсэн. Дараа хоёр туурай ишрэлхий хари. Бурхан и өмнө чөксөх толтон тенгэр илжиг би харав. Тэдэнд толтон бүрэ өгсөн байлаа. Толтон тенгэр илж маань толтон бүрэ бүржвэсэн. Тэгээ татга байгаахгүй. Тэгээ харж исэн чинь өөр нэг тенгэр илжиг харсан байна. 3 дахь удаа ширхлийг харья. Алтан войфор барьсан өөр нэг тенгэр илж ирж тайлын ширээний тергэд чөксөв. Фунд их химжээний утлах өргөжчээ. Инженери төр тенгэр Элч үнийг сэнтин өмн бэсн тахлын алтан ширээний дээр бүх арийн хүний залгирлуудтай хам өргөх ажи. Утлаг нь өгт арийн хүний залгирлууд хамт тэнгэр элч нь гараас гарч бууханы өмн суунагла. Тэгэд тэнгэр элч бойпорийг авч тахлын ширээний калаара дүүргэж тэлхи өр хайсан тэнгэр дөө ничглень айгны гялбаа газар хөдлөл дагалта яг гэдгээр энийг харуулсан болов энийг харуулсан шалтгаан маань арийн хүмүүсийн царгилт маань арийн утлаг болоод бүрхэнт өчдөг мөн тэр нь дараа газар дээр шийтгэл маягаараа бууж ирнэ гэдгийг эзэн харуулж байна бидэнд мэдүүлж байна арийн хүмүүсийн царгилт маань тасрахгүйгээрээ тэнгэр өг өргөдөх болно арийн хүмүүс маань хэрхэн царгирсан болов урхаммины идэнийг авраж өгч урхаммийн билнийг тэр бүлийг манай үндэсний бүг үндэснүүдийг авраж өгч хүмүүс аврагддаг шин төлөө залбирчаага залбирал бэсгэмээ эцэг энийг өгөөч тэрийг өгөөч өөрийн төлөө энэ хэрэгтэй байна энэ хэрэгтэй байна гээч залбирч байгаа залбиралсаа ари өөр юм бидний цар бүрхүүнд хирэ үнэн цар бүрэлхээс бодох хэрэгтэй. Есүс Мате 6 дугаар бүлгэрийн ламжууда эцин бидинт жаасан шүтээ. Ёны өмнө Бурханы жоп байдал боيو Бурханы хаанчралтыг гойкутэн гэж хэлсэн. Ёо өдөхөө, ёо өмсөхөө, ёо охөө талдара пуу санаж. Тэр талдара залбирах хэрэггүй. Зөвхөн Бурханы хаанчралтыг залбирахтун гэж хэлсэн. Харин хүмүүсийн залбирал боё утлаг маань. Бурханы хаанчланы төлөө зальбертэй, зальберлээс юм. Яа гэвэл хүмүүсийг аварч өгөж, маны үндэстэн, туркчуудыг, монголчуудыг, бүх үндэснүүдийг аварч өгөхэйг гүйцэгч байгаа зальберлээс юм. Эин зальберл маань эцсийн үедээ эзэн тоочо дараа эзэн трийг газар руу асгах болно гэж хэрсэн. Арийн хүмүүс нь удлаг маань дараа газар руу асгагдах болно гэсэн. Тэрэн, тэр нь шитгэр болно гэсэн тахинихле бол эцэг пидний child with тааруулаад ин гацары шид гих болно гэсэн үг. Эцэг пиднийтэй хамт ин гацарыг аврахыг хүсдэг эцэг пиднийтэй хамт ин гацарыг шид гихийг хүсдэг. Тийм учраас им шид гэл маа пиднийх биш энэ шин чэг маа шид гэл маа эцэг Есүс Христийг хүлээж аваагүй үл итгэгчдийн тө шүтэ. Тийм учраас хавчлаг чөвлөн үй байсан ч бид бурхан дэх хам сахирах удна бурхан дэх хам ин газар байга хүмүүсийг аврах удна за дараа зурага гасаад тол хари тэнгэрийл чийтман бүрэний шийдэгэл атап бэлтэж байгаа зурагтвар ишэрэл хийх юм бол толтон бүрээд толтон тэнгэр эльж бүрээгэ татхаад бэлтгэ гэж хэлсэн байга дараа энхнийх энэ бүрээгэ татсан бай Тэгшинчин юу болсон бэ? Цостыд хөлссөн мөндөр, гал бий болж тэлхи ур хаягдсан баг. Тэлтийн 3/1 нь шатаж, модны 3/1 шатаж бүх нөгөн упс шатлаа. За газар дээр бий болсон байгаль дээрээ бий болсон шич гэлм. Бид лацны шиг тэгэл бүрээний шиг телег харьжуулан үжи хийх юм бол нэгээс дөрөв дэх шич гэлман баг атлаа. Дараа 5, 6 Тэгэд оло ари онд. Ингээд хоёроор хуваах боломжтой гэж ирсэн шүү дээ. Бүрээний шидгийг харах юм бол нэгээсээ түрүүх шидгийг уу юу гамшигийг харах юм бол ямар нэгэн делбэрэлт те холбодхийн юм шиг санагдж байна. Бүрээ датсн чин газар те ирээ ямар нэгэн чөмбөмбөг делбэрсэн шиг. Эсвэл чөм боочн делбэрсэн шиг. Эсвэл галт оол делбэрсэн шиг. Эсвэл сан сараас нисэх од боож жирээ газар делбэрсэн шиг. Харин ч ч вэ. Нэг жишээ. 2013 онд Орос газраар дээрэ нис бууж дэлгэрсэн байгааг уу. Яг газраар дэлгэрээгүй газраас нэшэ 20 км-ийн зайтай газраар дэлгэрсэн. Харин тэр төлвэрсэн хүч чадал маань тэлхэнд хоёрдугаар дзайн үед Японы Хирошима гэсэн хотод дэлгэрсэн атом бомб мэдсэн шүү дээ тийм ээ. Тэр атом бомбын хуч чадлааса хучлах илүү гэнэ газарсаа 40 км-ийн дээшээ газар дээр хэлбэрсэн болохоор ямаа та хэрвээ тэр газар дээр хэлбэрсэн бол өнөөрэй аимшигтэж үйл болсон байхаа тэр сансараас орж ирсэн нисэх удман яг хэмжээ ман 17 м байсан гэнэ за өнөөдөр энэ бие бүлман 42 хилцэг байнг би дигин цаа Дэс их ут боочрэ газар дээр дэлбэрэх бодно. Тэгэх юм бол энэ газар нь 31 шатна. Мэдээч адн хүмүүс үхэх болно. Тэр тухай ярьж байна. Хоёр дахь бүрэ татсан байга. 8, 9-р өдрийн ишлэлээр бичгдсэн байна. Хоёр дахь тэнгэр элж бүрэгэ тадтал галлар шатж буй асар том оол мэд юм тэнгэс хайхт. Тэнгэсийн горгны нэг нь цус болж Хэнгис соотро МТ МТ дин горбун нэг ин үхэж усан өнгөснүүдийн горбун нэг ин сонов. За. Бас атлаа юм. Ямар нэгэн атом бүмг бүйга мөнсвэл сансараас орж ирсэн нисэх өт байгаа юм. Ийм тэлбр төрөмжүүлээ. Далай хүрдэл горбун нэг ин шатсан байна. Далай дөтөр юм дээр цага МТн хүрдэл үхсэн. Мөн усан өнгөснүүд чи горбун нэг ин сонсон юм. Далай дээр боож ирсэн камш За 3 дахь бүрээний шийтгэл 10-аас 11 дээр бичсэн байгаа. 3 дахь тэнгирэлж бүрээ татал. 반바이 메 샤다주 부이 아하고톰 옷 땡길레스 오나. Тэр өдөр бол мөрний 3-ны 1 дээр болон усны их бүргүүд дээр оона. Тэр одны 1-ийг ак гэдэг бүгүүд усны 3-ны 1 нь ак бол. Ус гашшун болсон тул олон хүн уснаас болж үхчих гээлээ. Зайнин гэл мөрөн дээрэ би болсон гамшиг юм. Аккехин бол ангер хилэрэ вомуд. Украниа хилэрэ Чернобиль. Орос хилэрэ ирэх юм бол Чернобиль вэ. Таны мянга юусын доо 9 жороган өн и ойд Украйна Чернобиль хаттад болсон. Атом станц дэлбэрэлтийн асуудал энэ тухай мэдж байгаа юм. Тэр үед Чернобиль дэх атом станц дэлбэрсэн болохоор маш Атом хүн насварсан. Мас газар чигсэн тэр чигэрээ бууж ирсэн. Сонсон шүү дээ. Тэр дэлбэрсэн хүч маань Хирошима хотод дэлбэрсэн. 1945 оны 8-р сарын 6-нд дэлбэрсэн Атом бомбын хэмжээнээс ч оо гаса таунжо тахин хүчтэй гэж. Тэр Атом бомбыг дэлбэрсэн болохоор хүнд маш хөхрөл үүжилж байгаа юмnaud гарч ирсэн шүү дээ. Ийм зүйлээс болоод Украино хасууд авсан, Велдрус гэсэн улсын газэн голмын нэгin тэр чиг рээ сунасан байна. Боожралгдсан байна. Мэдээж тэр адван бөмөгөд элбэссэн болохоор мөрөн эсвэл хутгийг хортыг болгосон байна. За энэний нэг жишээ шүү дээ. Махтгүй, утхгүй ин газар дээрэ Чернобиль каср дээр болсон шигэ. Тэр явлалын хүч чадлаасаа илүү хүчтэйж үйл хүчтэй хам шиг ин газар дээрэ бэх болно. Адван бөмөг дэлбэрч. Тэр зүйлээс болоод мөрөн мөн хоттог газар зөөр байгаа ус бүгд зүйл маань хөрти болоод хүмүүс тэр зүйлээс болоод өөхөх болно. За энийн 3 дахь бүрээний шийдэл. Тара 4 дахь бүрээний шийдэл. 12-оос 13 хүртэл бичгэдсэн байгаа. 4 дахь тэг ингээр эрдж бүрээгээ таттал нарны 3.1, сарны 3.1 болон одтын 3.1-ийг цөлхтө. Ингэснээр хидгэрийн 3.1-ийг харан хуйлах богод өдрөний 3.1-ийг ерсггүй болж шүнийх чи мөн атл болох аа чи за түрүүд ерсэн шиг атлана байна чөмбөн бүгд юм эсвэл гал ууль дэлбэрсэн ч юм уу эсвэл сансараас нэг нисэг од дэлбэрсэн ч юм уу тэр жийлэс болоод том дэлбрэлт байсан том дэлбрэлт байх юм бол ингээд агаар мандаш э өгсөж байгаа шүү дээ тэгээд дараа тер нь дахиад үнс мээн буудаг үнс боож байгаа болохоор Тингэрман тэр чигээрэ хав харамхой болно гэсэн үг. Тэгээ гэрлийг гэрдүүж чаддгүй болно. Өдөр харьны баг шунш хэ багаггүй. Баг тэрийг ирж байгаа юм шиг санагдаж байна. Дараа элч юухан харсан чинь энийг бүргэд харсан. Тэр нисэж байсан бүргэд юу гихэлсэн бэ гэхээр бүрээ тадах 3 тэнгирэг элчин үлдээд буй бүрэн дуу би туул тэлхийн нуугтлахсад жолгүй ээ чолкуие чолкуие гэж цанга доогара хилсэн байна. Ягад чолкуие гэдгээр гурван удаа хилсэн биг ихэр ари тавдах бүрээний шит тэгэл зургдах бүрээний шит тэгэл долоодах бүрээний шит тэгэл үлдсэн оцроос юм. Мөн долоодах бүрээний шитийг л өөр юу байгав лээ? тавны айхтэ шитгэл байгаа. За энэ үеэр дамжуулаад бид ямар сургамжийг авах боломжтой болон ин угиг сонсоод бид сэрэг хэрэгтэй зэрмжтэй би хэрэгтэй зүгээр онтад өгч болохгүй энэ ертөнц мөнхийн мөнгөт мүн гээд андуураад чипин итик хинт бол өмс хинтуд ертөнц чинь хайрлан ертөнц тун амжлан дөхөрхийн тулд ертөнц хүн шиг амьдарч болохгүй гэсэн сэрэг хэрэгтэй ин камшгуудыг харанга бидний шийтгэл ирэх болно гэж митий хэрэгтэй бэлдэх хэрэгтэй тэр хүн ухамттай хүн шүү дээ мөн хоёр дагаад нь Чөлгөөе чөлгөөе чөлгөөйгэ чирсэн ээ харин энэ шийтгэн маань битний хүпис гэж митий хэлдэг. Эзэн брийний төлөө энэ шийтгийг бэлдэггүй битний өшөг ахшин туул энэ шийтгийг бэлдсэн байгав хүү. Тэв үдерэе Есүс Христийг хайрлан ертөнцийг хайрхгүй чөнг эцний замара явдаг эцний хүмүүс бихэн бол энэ шийтгэн маань танихгүй ин шиид гэвэл мань сатан бойо өник дагад байдаг Есүст үл итгэдэг хүмүүс нөх төлө. Тийм үүсө би сандар хэрэггүй аа хэрэггүй. Бид бурханаас тамаг авах хэрэгтэй. Арийн сүнсний тамаг авах хэрэгтэй. Арийн сүнсэрэ тамагтлахдаг хэрэгтэй. Танад тэр тамаг байна уугүй юу? шалгаад үзих хэрэгтэй. Мөн эцэг ин чөвлөгийн өдөрт эзэн бэриний хамгаалал хаол тэр өдөрт эзэн бид нараар намжоодаад алдсан сүнслүүдийг авраж би энэ төлийг төгсгөх болно гэж мिति хэрэгтэй. Тэгэхдээ бид яаж хэрэгтэй вэ? Та нар хиймээр байгаа зүйлээ хавчуутиш тавь хийх хэрэгтэй. Зөвхөн бурханы хаанчланы төлөө би юу хийх хэрэгтэй вэ гэдээ асуух хэрэг. Мөн зөвхөн өрин төдөөр бурханы надад энийг өгч, тэргийг өгчгээд хүүт шиг үеч болохгүй. Бид бурханы хаанчланы төлөө бурханы чөп бэлэж өгч хэрэгтэй. Бү үндэснүүдийн төлөө, бү үндэснүүдийн авралын төлөө бурханы хаанчланы төлөө би чалх хэрэгтэй. 문빛 세메대 두게 희렇게. 스림 흠숨은 예전에 나마이 도다고 얘기 질듣 흠 바가. 우개. 예전 인 우개를 담주다 단익 도드지 바가. 인 우개스 일루 흑째 두드락 하암 바가 힘이. 카르테 흠숨에 스림짓대 백할 투가이. 에스니 두드라긴다고 다날줴 지쎼대 암드락할 투가이. 야랄티크 바이구락할 투가이. 브르카니 하안츠라니 틀뢰 암드락할 투가이.